За тавханд энэ өдрийн мэндийг хүргэе. За цаг үеийн асуудлаар өнөөдөр Улсын онцгой комиссийн 29-р хуралдаан болгож тодорхой шийдвэрүүд гаргалаа. Тэгээ өнөөдрийн хурлын шийдвэрийн талаар танилцуулахар өнөөдрийн хэвлэлийн хуралд Улсын онцгой комиссийн дарга Шадар сайд, Амар сайхан, Эрүүл мэндийн сайд Инхулд, Эрүүл мэндийн сайдын зөвлөх Улсын онцгой комиссийн дэргэдэх эрдэмтдийн зөвлөлийн нэр бичгийн дарга Батбаяр болон миний бие оролцож байна. За ингээд өнөөдрийн хурлын шийдвэрийн талаар танилцлаа. За хэвлэл мэдээллийн төлөөлөл та бүхэндээ өнөөдрийн дарга эрдэмтдийн мэндийг хүргэе. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өмнөд Африкийн бүгд найрамд тусад илэрсэн коронавирусын шинэ хувилбарыг анхаарал зохистой аюултай ангилалд оруулж Омикрон гэсэн одоо нэрээр нэрлсэн байна. За тэгээ үүнтэй холбогдуулан бас энэ хувилбар бас Африкийн улс орнууд нэгэн одоо хэдэн улс орнууд бүртгэгдсэнтэй холбогдуулж Монгол улсын хэмжээнд хурцн сэргийлэх эрсдлийг багасгах зайлшгүй бөгөөд шаардлагатай арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлэх талаар цаг үеийн мэдээллийг Улсын онцгой комисс эрдэмтэн судлаачид салбарын мэргэжлэнүүдээс сонсож бас олон улсад авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ тэдгээртэй холбоотой асуудлуудыг бас судлаж зарим шийдвэрүүдийг гаргаснаа та бүхэнд танилцуулъя. Гэтэ энэ хувилбар өнөөдрийн байдлаар болоод эрдэмтэд одоо энэ хувилбарын тархах хурд вакцины дархлааг нэвтрэх одоо чадварыг судалж эхэлсэн байгаа. Эцсийн байдлаар одоо ямар хэмжээнд хичнээн хувийн одоо хор хөнөөлтөд урд өмнөх вирусын төрлүүдээс ямар ялгаатай гэдэг талаар албан ёсны эцсийн дүгнэлтүүд гараагүй холбогдох одоо олон улсын эрдэмтлэгний байгууллагууд, дэлхийн эрүүл мэндийн байгууллага ажиллаж байгааг бас тав хүнтэй дуулгая. Бас ард иргэдээ одоо айж төгсөж сандрахгүйгээр асуудалд бас тайван хандахыг хүсье. За Монгол Улсын засгийн газрын одоо бас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар тав хүн мэднэ. Улсын онцгой комиссийн өнөөдрийн шийдвэрээр бид хэд хэдэн асуудлуудыг ярилц шийдвэрлээ. Нэгдүгээрд энэ халдвар тархсан улс орнуудаас зорчин ирж байгаа. Тэдгээр улс орнуудаар дамжин өнгөрсөн гадаадын иргэдийг хүлээн авахгүй байх. Нэгдүгээрд. Хоёрдугаарт тэдгээр улс орнуудад зорчсон, дамжин өнгөрсөн, халдвар бүртгэгдсэн эрсдэлтэй бүсүүдээр аялсан зорчсон өөрийн улсын иргэдийг эх орондоо хүлээж авах бөгөөд иргэд нь өөрсдийн одоо зардлаар тусгаарлалтанд байлгах 10 хоногийн хугацаанд. За гуравдугаарт өнөөдөр манай улсад 200 гаруй одоо инхийг сахиулагчид маань эх орондоо ирж байгаа. Энэ эрсдэлтэй бүсээс ирж байгаа хэдийгээр тэр улс оронт нь тухайн улсад нь халдвар бүртгэгдээгүй. А бүгд шинжилгээгээ өгсөн ч гэсэн 10 хоногийн хугацаанд зэргийн амралтан дээр тусгаарлахаар боллоо. За дөрөвдүгээрт нь нэг сонгоцны буудал автозамын одоо бомбтууд хэлийн шалган нэвтрүүлэх хэл хяналтын одоо орчинд бомбтын орчинд бид иргэдээс зорчигчдоос бүгднээс нь шинжилгээг бүрэн авах. Тэгэхээр зарим одоо алтан болог бомбт байна. Буян тухай нэг сонгоцны буудал байна. За Боршио болон бусад нарийн сухад, гшийн сухад гээд тээвэрчэд за мөн одоо ачаа бороо тээвэрлдэг аж ахуй нэгжүүдийн ажилтан албан хаагчдаас орчигчдоо шинжилгээ авнаа. За мөн одоо гадаад улс руу аяллаар аялах гэж байгаа иргэдэд айл болох онцгой шаардлагагүй болвол гадагшаа аялахгүй байх. Хэрвээ аялсан тохиолдолд тухайн улсад нь энэ шинэ мутацтай халдвар бүртгэгдсэн эсвэл тархсан тохиолдолд иргэн одоо эх орондоо ирэхэд нь 10 хоногийн хугацаанд тусгаарлана гэдгийг бас тав хүндээ дуулгая. Ийм шийдвэр гарсан. Тийм учраас иргэд маань одоо зорчлоо гэхэд манай улс одоо иргэдэд зорчлохгүй гэхэд хязгаар тавихгүй ч гэсэн тухайн зорчиж байгаа улс оронд харахад халдвар ямар хөө байх уу? Ямар эрсдэл үүсэх үү? За тэнд нь одоо ямар хязгаарлалт мөн одоо агарын тээврийн хязгаарлалтууд хил орчмын хориг зэрүүд явагдах уу гэдэг өнөөдөр бас тааж хэлэх боломжгүй бөгөөд тийм хүнд нөхцөл байдалд орох эрсдэл өндөр байгаа учраас иргэдэд гадагшаа аялж энд тэнд аливаа улс орнд очиж гацаж
удаж за эрсдэлд өөрсдөө орохгүй байх тал дээр онцгой анхаарч бас одоо Улсын онцгой комиссын энэ шийдвэр зөвлөмжийг дагаж ажил амьдралдаа зохицуулахыг хүсье. За ингээд энэ одоо гарсан шийдвэрүүдтэй холбоотой та бүхний асуулт дээрээс нь эрүүл мэндийн салбарын авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээ зарим одоо зохион байгуулалтын асуудлуудаар эрүүл мэндийн сайд нэмэлт мэдээлэл өгөн эрдэмтдийн зөвлөлийн санал зөвлөмжийн талаар бас одоо эрдэмтдийн зөвлөлийн нарийн бичгийн дор мэдээлэл өгнө. За энэ хөлцөд. За эрүүл мэдээллийн хартгаан та бүдээр өдрийн мэндийг хүргэе. За өчигдөр буюу 11 сарын 26-нд дэлхийн эрүүл мэндийн байгууллага энэ шинэ хувилбар болох Омикрон гэдэг нь мутацтагдсан хувилбарыг бол онцгой анхаарал татхуйц гэдэг вариантт оруулж бүртгэсэн байгаа. За одоогоор энэ маань өөрөө 6 улсад улс оронд бол бүртгэгдсэн. За Өмнөд Африкийн зэрэгэлдээх болон за Бэлэг, Израиль гэх мэт одоо ингээд 6 улсад одоо бүртгэгдсэн байгаа. Одоогоор энэ вирус маань халдвар тархах тархацын хурд маань өөрөө дельтагаас илүү хэд дахин өндөр хөвттэй. За вакцины идэвхийг сулруулж байгаа гэж мэдэгдэж байгаа боловч энэ одоохондоо бол бүрэн тогтоогдоогүй байна. Цаашид энэ маань одоо маш олон судалгааны ажлууд хийгдсэн судлагдах шатандаа явж байгаа учраас бас бид нэр яагаад ч одоо бүх арга хэмжээнүүдэ хориглох, цуцлах ийм арга хэмжээнүүдийг л авахгүй биднес бол ажиглалтын байранд байна. Биднес ч гэсэн одоо ялангуяа сая шатар сайд хэллээ. Хэл гайл дээр одоо ирж байгаа иргэдийнхаа шинжилгээ, амын голн одоо судалгаа шинжилгээний ажлуудыг бол эрчимжүүлэх ийм чиглэлүүдийг бол өнөөдрийн онцгой хөдлөлийн хурал дээр яригдж шийдвэр гарсан байгаа. За дээрэс нь одоо ард иргэдэд бас хэлэхэд бид нар хамгийн гол нь одоо энэ бустер дундаас идэвхтэй амрагдах хэрэгтэй. Бидний энэ цаашид хэрвээ энэ мутацсан хувьбар орж ирэх юм бол бид нар одоо энэ бустер тун маань бас нэлээд энэ тархалтын төвшин хязгаарлах одоо халдвараас сэргийлэх юм боломжтой болцоо бүрднэ гэж үзэж байгаа. Тийм учраас одоо бид нэр бустер тунг бол эрчимжүүлж байгаа. Тэгэхээр цааш ч гэсэн одоо ард иргэд маань өөрсдөө одоо энэ бустер тундаа идэвхтэй амрагдаж хамгийн гол нь одоо хууны хариуцлагын асуудал энэ дээр бас яригдах учраас одоо халдвар хамгааллын дэглэмээ маш чанд мөрдөж бүрт тундаа хамрагдаж за дээрэс нь онцгийн шаардлагагүй бол одоо бусад гадны улс орнолоо зорчихгүй байхыг бас уриалмаар байна аа. За ойлгүй. За өнөөдрийн сая Улсын онцгой комиссын шийдвэртэй холбогдуулаад бас одоогоор энэ тодорхой бүртгэгдсэн улс орнууд буюу өнөөдрийн байдлаар Өмнөд Африк, Ботсван, Зимбабве, Намиби, Лесото, Сватини, Мозамбик, Маливи болон за зөвөрлөгчөнд тохиолдол бүртгэгдсэн Израиль, Ботсван, Гонконг, Бэлэг гэсэн юм улсууд одоогор байгаа. Эдгээр улсуудаас гадаад зорчигчдыг бол авахгүй. Мөн одоо тухайн улсаар дамжин өнгөрсөн гадаадын зорчигчдыг хүлээж авахгүй. Өөрийн улсын иргэдийг хэрвээ зорчсон сүүлийн 14 хоногт тус улсуудаар зорчсон дамжин өнгөрсөн тохиолдолд эх орондоо ирэх үед нь 10 хоног тусгаарлагдана гэдэг ийм шийдвэр гарсан байгаа гэдэг бас улсуудаар нь ингэж бас тодорхой зохицуултыг хий. За түрүүн бас Сансгой комиссын дарга мэдээллийнхэнд дурдсан гол нь бас гадаад руу групп жуулчд аялагчд энэ жилийн эцсээр 11-12 сарын үед их аялдаг. За ийм одоо энэ бол нөхцөл байдал шинээр гарч байгаа эцэлэн тогтоогдоогүй боловч за дэлхийн улс орнууд дээр бол маш хурдан хугацаанд ялд арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байгаатай холбоотойгоор одоо урьдчилан таамаглах боломжгүй юм нөхцөл байдлууд зарим газар улс орнуудад үүсэж байна. Өөрөөр хэлбэл та одоо тухайн одоо ямар нэгэн байдлаар гадаад улс орнд зорчсон тохиолдолд тухайн улс орнд одоо нислэг зогсох одоо шинэ тохиолдол бүртгэгдсэнтэй холбоотой ямар нэгэн хязгаарлалтын дэглэмд орох ийм эрсдэл байгаа учраас онцгийн шаардлагагүй бол гадаад улс орн руу аль болох зорчихгүй байхыг Улсын онцгой комиссаас ард иргэдтэй зөвлөж байгаа. За гуравдугаарт нь энэ шинээр үүсэж байгаа нөхцөл байдалтай холбогдуулаад янз янзын одоо олон талын мэдээллүүд явагдаж байгаа.
За хэдийн боловч бас албаны албан ёсны мэдээ мэдээллийг бас иргэд орныт маань хүлээж авч байгаа. Айлуулах албаны мэдээлэлд итгэж тодорхой шийдвэрэд зөвлөмжүүдийг дагах нь зүйтэй гэдгийг бас Улсын онцгой комиссийн зүгээс мэдлэлээр хэлээ. Тэгээд ер нь бол Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас түрүүн бас эрүүл мэндийн сайд хэлж байгаа. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас өчигдөр бас ярилцлага хурлд зарлаад тодорхой зөвлөмж гаргасан. Энэ дээр бол ямар нэгэн одоо шин зөвлөмж байхгүй. Энд бол эрдэн энгийн халдвар хамгааллын дэглэм буюу маск зүүх, зайхан орондын зай барих, аль болох олон нийтийн газраар явахгүй байх, вакцины бүрэн тунд хамрагдах ийм зөвлөмжийг өгж байгаа. За манай улсын хувьд бол вакцины бүрэн тунд хамрагдах явц нэлийн өндөр хөвтө. Дээрээс нь тодорхой хугацааны дараа энэ вакцины үйлчлэл буурч байгаатай холбоотойгоор дархлаа сэргээх нэмэлт тун хийж байгаа учраас хамгийн гол нь иргэдийг одоо нэмэлт тундаа буюу энэ вакцины 3 дахь тундаа идэвхтэй хамрагдах нь энэ шин тохиолдлоос бас халдвараас хамгаалах эрсдлээс урьдчилан сэргийлэх ийм боломж болцоо гэдэг утгаар нь бас иргэдийг аль болох 3 дахь тундаа идэвхтэй хамрагдахыг уриалж байна.